Үндэсний үйлдвэрлэлээ дэмжих гэхээр хаанаас авахаа мэдэхгүй байна уу? Аа, дэмждэг. Дэмждэг. Маш сайн дэмждэг. Дэмждэг. Хамгийн дуртай, хамгийн чухал зүйл. Өөрөө бас үндэсний үйлдвэрлэгч болохыг хүсдэг. Аа, 10% нь бол үндэсний үйлдвэрлэл байгаа. Нүүр гарны саван, одоо хүнсний бүтээгдэхүүн гэхээр гурил будаа, тиймэрхүү юмнууд нь бүгд. За, ер нь 20-30% л байдаг. Шууд хувь мувийг ч мэдэхгүй байна. Ерөөсөө худалдаанд одоо оймс байна гэх юм бол ер нь Монгол оймс авахыг хичээдэг. Өмд байна гэвэл тэрийг авахыг хичээдэг. Гутал байна гэвэл тэрийг авахыг хичээдэг. 50%. Залхуудаас өргөн хэрэглээний зүйлс маань тийм. Тэгээд үнэхээр байхгүй зүйл супермаркетууд ч юм уу те. Зах худалдааны төвүүд болон одоо супермаркетуудаас худалдаж авдаг. Яг тэр энэ гэсэн юм байхгүй. Ер нь таарах юм бол аваад хэрэглээд явахыг хичээдэг. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжин хэрэглэхэд илүү хялбар боллоо. Тэргээ шоп.